Самцано бид нар удаан нэвтрүүлэхээр Nintendo компани тухай сонирхолтой баримтуудыг хүргэхээр бэлтгэлээ. Та бүхэн тун сонирхолтой баримтуудыг сонсон бидэнтэй хамт уураа. 1889 оны 9 сарын 3-ны өдөр Ямаучи Усажирон Японы Токио хотно Nintendo Kappai хэмээх нэртэй хүзрийн дэлгүүрийг байгуулжээ. Түүний байгуулсан дэлгүүр төд удалгүй маш хурдан ашиг орлого олж өргөцсөн байна. Ямаучи Усажиро өөд болсны дараа түүний ач хүү Ямаучи Хироши ердөө 22 насандаа түүний үйл хэргийг залхамжлан авч 1951 онд компани нэрийг Nintendo Playing Card хэмээн сольжээ. Nintendo Playing Card 1953 онд Японы улсын хамгийн анхны өдрөн тоглоомыг бүтээжээ. Nintendo Playing Card 1959 онд Walt Disney-ийн Mickey Mouse-ийн зурагтай картын тоглоомыг хүртэл бүтээн худалдаанд гаргаж байсныг бодохоор тухайн үедээ нэлээд амжилтыг олж байсан нь харагдана. Ямаучи Хироши нэг удаа Америкийн нэгдсэн улсын хамгийн том хөзөр үйлдвэрлэгч компанидэр айлчлан очиж компаний үйл ажиллагаатай танилцжээ. Гэтэл тэрээр энэхүү бизнесийн талаар муу талуудыг олж харсан бололтой. Америкийн нэгдсэн улсаас ирсэн даруйдаа арай өөр төрлийн бизнесүүдэд хүч сорж эхлэх болов. Түүний хийж үзсэн бизнесүүд нь цагаан будааны бизнес, зочид буудал, таксиний компани, хүүхдийн тэрэг үйлдвэрлэг гэх мэт бизнесүүд байсан хэдий ч бүгд эцсийн дампуурч байжээ. Nintendo компани тэдгээр олон бизнесүүдийг эхлүүлэн дампуурсаар компаний хөрөнгө нь арай 16 дахин буурч бараг л бүр мөснө дампуурлын ирмэлт ирсэн байна. Ямаучи Хироши арга мухарцаар урд өмнө тоглоом бүтээн хүмүүсийг зугаацах зүйлээр нь хангаж байсан үйл хэрэгэ эргэн санаж дахин тоглоом үйлдвэрлэх бизнес рүү оржээ. Тэрхүү компаний нэрийг Nintendo Playing Card байсныг Nintendo болгон өөрчилжээ. Тэд Ultra Hand, Ultra Machine, Ultra Scope гэх мэт тоглоомуудыг үйлдвэрлэн худалдаанд гаргасан байна. Тоглоомууд маш ихээр зарагдан Nintendo компани тоглоомын компани хэмээн олон нийтэд танигдж эхэлжээ. Бүр цаашлаад Nintendo-гийн бүтээж байсан тоглоомууд донд Lego шиг угсардаг тоглоом хүртэл байжээ. Гэвч 1974 онд улс даяар эдийн засгийн хямрал гарч, иргэдийн халаас хоосрон Nintendo компани дахин хаалгаа барихад хүрчээ. Тухайн үед тэд Америкчуудын бүтээсэн теннис компьютер тоглоомыг олж харснаар компьютер тоглоомын бизнес амжилт авч ирэхийг ойлгосон байна. Тэд Mitsubishi компанитай хамтран 1977 оны 6 сарын 1-ний өдөр теннис тоглоомыг тоглох боломжтой Color TV Game хэмээх төхөөрөмжийг бүтээж, мөн тухайн онд Donkey Kong болон Mario Zelda гэх мэт тоглоомуудыг бүтээсэн Miyamoto Shigeru компани шинээр ажилтан болж оржээ. Компьютер тоглоомын бизнесийн гайхамшигыг мэдэрсэн Nintendo компани 1980 онд Game & Watch нэртэй зөөврийн тоглоомын төхөөрөмжийг, 1983 онд Famicom, 1989 онд Game Boy, 1990 онд Super Famicom гэх мэт төхөөрөмжүүдийг бүтээснээр компьютер тоглоомын зах зээлд маш том байр суурийг эзлэх болжээ. Ингээд харахад хэрэв Ямаучи Хироши Америкийн нэгдсэн улсад байрлах өдрийн компаниар айлчлаагүй байсан бол мөн тэрээр янз бүрийн бизнесүүдэд хүч үзээгүй байсан бол өнөө цаг үед Nintendo хэмээх компьютер тоглоомын компани байхгүй ч байж болох байв. Ерөнхийдөө Nintendo компаний нэр нь ямар утгатай болох талаар тодорхой хариулт байдаггүй ажээ. Бүр компаний захирал Ямаучи Хироши хүртэл энэ талаар сайн мэддэггүй гэд бодохоор хачирхалтай. Тэрээр нэгэн ярилцлаганда Nintendo гэдэг нь яг ямар утгатай үг болохыг сайн мэдэхгүй хэмээн хэлж байжээ. Nintendo компани Япон бичиглэлд байдаг ханз усгуудын хувьд өнөөдрийг тэнгэрт даатахыг хүснээрээ хүзэр тоглох боломжтой гэр гэх мэт утгал харагддаг юм. Харин дунд нь байгаа ханз нь тэнгэр гэдэг утгатайгаас гадна Япон үндэсний чөтгөрийн тэнгисэн хэсгийг илэрхийлдэг байна. Товчлондоо Nintendo хэмээх нэр нь хүзрийн картыг үйлдвэрлэж байсан эрт үеийн Nintendo компанид тохиромжтой нэр байв. PlayStation, Xbox гэх мэт төхөөрөмжүүд дээр байдаг дөрвөн зүг бүхий товчлоорууд нь Nintendo төхөөрөмжийн брэнд товчлоорууд ажээ. Тухайлбал 1982 онд бүтээгдсэн Nintendo-гийн Game & Watch төхөөрөмж дээр дөрвөн зүг бүхий товчлоорууд анх гарч ирж байжээ. Үнэн дээр Nintendo компанийн тус төхөөрөмж дээр joystick товчлуурыг ашиглах гэж байсан боловч зөврийн төхөөрөмж дээр joystick товчлуурыг оруулж ирэх нь ихээхэн асуудалтай байсан гэдэг. Тинхүү Yokoi Gunpei-гийн санаачлахаар нэмэх тэмдэг бүхий зүг чиглийн товчлуурыг оруулж иржээ. Nintendo компани тухайн үедээ өөрсдийн энэхүү товчлуурын зохиогчин эрхийг хүртэл патентчлан
Нэгдэн тоогоос өөр бусад компаний төхөөрөмжүүд ийм туршлууртай байж болохгүй байдлыг хүртэл үүсгэж байжээ. Харин хожим 1994 онд энэхүү хоргийг тэд арилгаснаар бусад бүхэл компаниуд нэмэх хэлбэрийн товчийг төхөөрөмжүүд дээрээ оруулах боломжтой болжээ. Эдүүгээр Nintendo компани Switch Lite-ыг эсдөөцвөл өөр бусад бүхэл Switch дээрээ нэмэх хэлбэрийн товчлуурыг ашиглахаа зогсоосон байдаг. 2017 оны 9 сарын 19-ний өдөр Yellow 8 хэмээх нэртэй нэгэн хэрэглэгч Nintendo Switch-тэй холбоотой нэгэн нууцын тухай видеог нийтэлж байжээ. Тухайлбал 1984 онд бүтээгдэж байсан Famicom-ын Golf тоглоомыг тоглож байхад та бидний харж байгаа шиг хоёр гараа өргөх үйлдэлийг хийдэг байна. Тэгвэл энэхүү үйлдэл нь Nintendo компаний 4 дахь захирлаасан Iwata Satoru-гийн юм ярьж байхдаа айн хийдэг үйлдэл байжээ. Мөн түүнчлэн Nintendo-гийн Switch дээрх joystick-ийг доош нь тулгах үед нэгэн бичиг зөвхөн гарч ирдэг. Тус бичгийг сайдар анзаарвал Thanks to All Game Fans хэмээн Nintendo компаний хэрэглэгчдэд хандаж хэлсэн талархлын үгс байдаг. 1991 оноос 2016 оны хүртэл Nintendo компани нь Seattle Mariners хэмээх мэрэгжлийн бейсболын шигшээ багийн компанийг эзэмшдэг байв. Тиймээс Seattle Mariners мэрэгжлийн бейсболын шигшээ багийн эзэн хорлолтын үеэр хоол захиалгатаа Nintendo-гийн төхөөрөмжийг ашиглан захиалан бүлээн авч чаддаг байжээ. 1984 онд Famicom төхөөрөмжийн Dog Hunter галуу буудах гэх мэт тоглоомууд бүтээгдэж байсан бөгөөд тэдгээр тоглоомуудад зориулагдсан буу хүртэл гарсан байдаг. Тэгвэл тэрхүү бууны Японд зарагдсан хувилбар нь яг л жинхэнэ буу шиг хэлбэртэй байсан бол гадаад улс орнууд руу гаргасан хувилбар нь яг л хүүхдийн тоглоом шиг төрхтэй байв. Учир нь дэлхийн олон улсууд бууг жинхэнэ буу шиг хэлбэртэй байж болохгүй хэмээн шаардлага тавьжээ. Тэр дундаа тэдгээр улсууд нь галт зэвсэг хэрэглэх зөвшөөрөлтэй улсууд байв. Уг нь бол компьютер тоглоомууд нь ихэвчлэн хүүхдүүдэд зориулагдсан бүтээгддэг билээ. Тэгвэл Nintendo-гийн тоглоомууд дээр хүүхдүүдэд зориулаагүй мэт хит хитэн утга агуулга болон дүрслэлүүд харагддаг. Тухайлбал Game Boy төхөөрөмжийн Kirby 2 тоглоомн дээр эмэгтэй хүний биеийн галбар байдаг. Мөн 1987 онд бүтээгдсэн Zelda-гийн Домок 2 тоглоомн дээр үл таних эмэгтэй гэрт ороод гараад ирэхэд нь амьны хөвддөг гэх мэт насан туршдад зориулсан дүр зураглалууд гардаг. Бүр цаашлаад Nintendo төхөөрөмжийн олон тоглоомууд дээр алтан бөмбөлөг химээх зүйл гардаг. Алтан бөмбөлгийг Япон хэлнээ Кино Тама гэдэг бөгөөд энэхүү үгийн голын үсгийг нь асвал Кино Тама гэх үг болдог ажээ. Бидний бэлдсэн энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Ингэсээр бид танд зориулсан энэ төрлийн бичлэгийг илүү төлөв хүргэсээр байх болно. Хэрвээ та бидэнтэй холбогдсон ямар бичлэг үзвэр байгаа талаар бусад санал хүсэлтэй доор хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.